Мэдлэг хүргэн хүмүүс, part 2 нь эхэлж байна. Хэрвээ та миний ингээд бичлэгийг анх удаа үзэж байгаа бол би What's in my bag хийж байгаа. Тэгээд бас хүсвэл миний бичлэг рүү ороод үзэж болно. За, би болохоор пеналтай танилцуулаа. Лабубутай пенал. Тэгээд айд очсон чи ингээд бэлэг олгож өгсөн. Бас аймар том зайтай юм билээ. Шингэн drink хаач гэртээ заавал гэрийг авч байгаарай гэсэн, гэртэйгийг авч байгаарай гэсэн манай хуучин багш. Тэгээ би шинэ сургуульд шилжсэн л дээ. Гэхдээ яг вэ. Өнгө өнгийн үзэг шинэ бичлэг өмнөх part 1 дээр үзүүлсэн байхаа. Дардаг тууз drink капибара. Нэг балруул байна. Эндээс нэг гурван өнгө байгаа бүдүүн. Ягаан чинэл, ягаан хар гэ байгаа. За, ийм нарийнхнаас болохоор 12 өнгөтэй байгаа өнгө. Тэгээ нэг иймэрхүү л байна. Энэ доторх хонх маань. Оо, энэ байх ш. Нэг юм чимхдэг чимхүүр бас хэрэгтэй байдаг юм аа. Ингээд хүүхэд бидний ингэж яах та гэвэл тэгчтэй юм аа. Энэ дотор бас үзгээ хийчихье. Бас үзгээ хийдэггүй. Нэг ийм палент үзэг. Бас нэг ийм пайлонт гэдэг ийм үзэг. Бас энийг хийчихье. Бас төсөлдөг үзэг хийчихье. Ингээ нэг хоолнд аймар хэрэгтэй байдаг байхгүй юу? Тэгээд би хоолнд авч явдаг. Үгүй, хоол гэж ангидаа л иддэг ш. Тийм. Одоо тодруулагч. Оо, нэрээ тийш. За, миний өмнөх пенал маань болцоо, одоо энэ пенал. Амар дардаг. Одоо болоод байдаг. Энд дээр ягаан өнгөтэй, энэ дээр цэнхэр өнгөтэй тодруулагч. Энэ шар өнгөтэй, энэ дээр ногоон өнгөтэй тодруулагч. Энд муу байдлаар юу лээ, улбар шар өнгөтэй, тэгээ ногоон өнгөтэй тодруулагч байна. Yes, тийм ээ. Шугам байна. 30 см-тэй хромтой. Үнэр нь аймар гоё тарвастай тодруулагч. Тэгээд тийм шинэл ягаан юмтай. Үгүй, улбар шар өнгөтэй шүү. За, part 3-аар уулзъя. Баяртай. Subscribe дараарай.